Энэ хуульчин өөрөө тусгай зөвшөөрлийн журам шиг болцсон байна. Өөрөөр хэлбэл энэ чинь тусгай зөвшөөрлийн журам шиг болчихдоос чинь харилцаанд хит нарийн зохицуулагдаад эхэлж байгаа байхгүй юу? Хуульчин өөрөө зах зээлийг харилцааг зөв зохицуулах тий. Дээрэс нь зах зээлийг дэмжих тал руу байх ёстой. Хамгийн гол нь энэ хуулийн дээр манай мэрэгжлийн стандартаар болон ёс зүйн стандартаар зохицуулагддаг зүйлсүүдийг хуульчлаад өгчихө.